За, та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгий бүгдэнд нь наадмын баярын мэндийг дэвшүүлье. Монгол төрийн мэрэгэн сайд Агданбуугийн амрын дурсгал зориулсан энэ гэрэл зургийн үзэсгэлэн нээе та хүрэлцэн ирээч гэсэн би тэгэд дуртай оролцож байгаа энэ Агданбуугийн амар гэдэг хүн бол хэд хэдэн зүйлийн онцлогтой бид зөвлөлтөд тусад цааслагдсан бүгд нарийн Монгол ард тусын ергийн сайд гэдгээр голцоо мэддэг. Энэ хүн бол 20-р зуунд Монголын төрийн толгойд одоо ажилласан Чингисийн алтан ургийн цорын ганц хүн. Одоо манай доктор Инхчингийн судалгаагаар үзэхэд бол одоо Аав Агданбуу нь бол гисэн жалаар хүмтэйчээс 16 дуудмын хүн гэдгийг ингэж нотлсон байдаг. Амар сайд Монголын төрийн төвөнд 2 удаа ерөнхий сайд хийсэн цөөхөн хүмүүсийн нэг нь бол жалхан цутагт Дамдын Базар, за нөгөөх нь Захиргийн Илбэдэрж гэж 2 хүн байдаг. Би бол энэ Агданбуугийн Амар гэдэг энэ номыг бичсэн. Би өөрөө Булган аймгийн одоо уугуул хүн, тийм учраас бас Булганаас төрсэн томоохон төрийн зөвсгэлтний намтар түүхийг бичиж их эрентэй барантай амьдралын тусгаж гаргана гэдэг бол надад нэр төрийн хэрэг байсан. За энэ бичигдсэн номон дээр бол бас урд өмнө төдийлөн дурддагдаагүй байсан 1921 оноос өмнө Амар сайд хаан юу хийж байсан юм, Хяхтын 3 улсын хилцээрт оролцож байсан түүх, Бээжинд явсан төлөөлөгчдийн бүрэлдэхүүн багтаж явж байсан түүх гэдээ бас нэлээд их зүйлийг тусгахыг оролцсон.